Тэгшинэ бүлгээр хоёр асуудал хилцэж байгаа юм байна. Засгийн газраас тогтоол оруулж ирсэн гэсэн мэдээлэл байна л да. Ямар тогтоол юм бэ? За бүлэг албан ёсоор одоо мэдээлэл өгөх бах. Ер нь бол бүлгийн урлаар нэг хоёр асуудал. Нэгдүгээрх нь бол энэ өргөн хэрэглээний бараа бүтээгдэх хүнний үнийг тогтворчлуулах чиглэлээр бас хууль эрх зүйн орчин бүрдүүлээ. Гэ засгийн газраас санаачлаа танилцуулсан. Хоёр дахь асуудал нь энэ төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуулийг боловсруулаад засгийн газраас сангийн явнаас боловсруулаад эдийн засгийн хөгжлийн явнаас боловсруулаад бас танилцуулсан. Тэгэхээр хоёр одоо хуулийн төслийг одоо бүлэг дээр яриад тэгээд бүлгийн ер нь олонхын саналаар ер нь цаашдаа дэмжиж их хурлаар байнгын ороод хэлцүүлээд явъя гэсэн. За ийм л одоо ямар байдлаар үн тодорхойлох асуудлыг оруулж ирж байгаа. За ер нь бол өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн хүн тэр дотроо одоо мах хүнсний бүтээгдэхүүн хурил за шатхуун бензин шатхууны үнийг бол ер нь тогтворжуулъя. Тэн дээр засгийн газраас бас тодорхой Монгол банктай хамтраад тодорхой одоо зүйлүүдийг төлөвлөё. Бас тодорхой төсөв хөрөнгө Монгол банкнаас гаргая. Аж ахуй нэгжүүд энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдтэй бас төсөв санхүүгийн дэмжлэг ийм зүйлүүдийг үзүүлж үнийг одоо тогтворжуулъя гэсэн ийм санаа байна. Эхнийх нь 12-16-аар хэрэгжүүлсэн үн тодорхойлох хөтөлбөрийг хэрэг сэргийн гэсэн. Яг тэр биш юм бай. Тэрнээс бас арай өөр юм байна. Төв банкнаас хөрөнгө гаргах юм яг тийм үү? Төв банк мөнгө хэвлэх юм байна. Санхүүжилтийн яаж харна гэсэн үү? Яг төв банкнаас тодорхой бас хөрөнгө их үсвэр гаргах юм байна. Тэрийг бас одоо энэ бүлгийн урлын дараа нэлээд нарийн тайлбарлаж мэдээлөх баха. Нүдний буцаа болттой холбоотой бас хувийг нэмэх санаачлах зарим гүшүүд гаргасан байл та. Тэм тал дээр юу яваа байрсан? Сая бол тийм зүйлүүд бол ярьсангүй тий мэдээлгүй байна. Яг таны хувьд нүдний мөнгөөр одоо амьдртаг ирэх гэдэг юм уу тийм мэдээлэл байгаад байна шүү дээ. Нүдний буцаа болтын хувьд байгаа нь ер нь тэр амарчтай шийдвэр энийг юм асуудал тий таны хувь гишүүд яваа байрсан. А над тул тодорхой байр суурь алга байна тий энэ дээр бол тооцоо судалгаа алга. За өсөлттэй бид мэдээлэл төрөө орноо шууд амжилтan хүрэхээр Монгол Ардын намын бүлгийн уралдаан өглөө 10 цагт хэлсэн завралдаа нар л үнсэн хоёр асуудлыг бол хилцэж байгаа өгөөд тодруулж хэлбэл өнгөрсөн 7 цаг ерөөсөө дөрөвт бүлгийн уралдаанд оролцож эдийн засгийн авч эдийн засгийн дэмжлэгээр авчир зүйлх сарим арга хэмжээ бол бүлгийн уралдаанаар гүшүүдээ асуултанд тавьж улмаар одоо засгийн газрын уралдаанаар энэ асуудлыг хилцээ оруулж ирнэ гэсэн. Тэгвэл энэ хүү тогтоолыг бол өнөөдөр бүлгээр оруулсан юм байна. За улмаар үүний дараа засгийн газрын ээлжид тусаар хуралдан гэсэн энэ мэдээлэл байна.